both get there our own way. Харин тийм урчин өстэй сайхан унтлаа шүү дээ. 2 дахь хоног гэсэн үг шүү дээ. Майхантай яг 2 дахь хоног. Тэгээд сая ерөөсөө 2 давхар мишогтэй унтлаа. Тэгээд яарсан даарсангүй айгуу сайхан унтлаа. Миний хүү яасан даарсан уу? Даараагүй юу? Одоо тэгээд дөнгөж босоод би тэд орд зэвсгэрээ хураагаад цагаан очоод тэгээ өнөөдөр тайга руу цагаан нуур руу хөдлөндөө. Хойл явж байна. Хамт явж байгаа хүмүүс маань ойрхон сумын төв дээр хончоод одоо нэрхээс өмнө юмаа цэгцлэхгүй болохгүй. Ажил ихтэй. За энэ power station бол хамгийн завгүй ажилласан нөхдүүдийн нэг хамаг хэмжээнээс 50%-тай. Ерөөсөө гарсан сошиал сэргэлээг байгаа. Тэгээд одоо цагаан орт очичоод нарны панелээр нь зэнгэлэх санаатай. байгаа да. We make love better if we both know we'll be together forever. I can be like the tree in the wind, same old roots, but I can bend, learning to understand and sway together. Nothing worth having comes easy, baby. Nothing worth having comes easy, baby. Nothing worth having comes easy, baby. Надыг тэр болохын дараараа гэсэн. Камер. Ямар вэ? Амар. Хаана ичвэ? За. Ой. Биш ичээрээ. За үл одоо яг ийм л байдаг бах. Жинхэнэ өвлийг мэдэрч байна. Тэгээд ер нь бол яг ингээд үлгэрийн оронд бид нар одоо кино минон дээрээс ч юм уу тий яг үлгэрийн оронд ирсэн юм шиг л бүр үнэхээр амар гоё юм. Энд бид хэд бүгдээрээ дуу олцгаагаад хэл хөг нь олдохгүй тиймэрхүү байдалтай явж байна. Маш гоё юм. За ингээ манай аяллаа групп ингээ аяллахын 3 дахь өдөр ингээ 60 дахь гол дээр ирээд ингээ байгалийн сайхныг үзээд байж байна. Би энэ удаа болохоор миний бие болохоор анх удаа ингээд 60 гол дээр ирж үзэж байна. Хордол сардаг дахтын хотгороор цэг хотгороор ингээ аялж байна. Сэтгэл маш их өндөр байна. Маш сайхан байна. Сайхан байгаль байдаг юм байна. Тэгээд хүмүүс зөвлөхөд аялагчдаа зөвлөхөд өвлийн аялал тэр тусмаа энэ хордол сардаг тий энэ 60 гол энэ цаатан аж ахуйтай ирж танилцаарай гэж хэлмээр байна.
Nuane foda kudus nganga ay kauda asulti kauda nganga Aba wasidaya mama ay nganga tai watiskinga Nuane foda kudus nganga ay kauda asulti kauda nganga Aba wasidaya mama ay nganga tai watiskinga Nganga ay kauda asulti kauda nganga Aba wasidaya mama ay nganga tai watiskinga Удаагийн юм дээр туршилтын дугаар дээр галаа төлж чадахгүй нэг гэж байна шүү дээ. Нэлийн галаа асах гэж юм бол утсан шүү дээ. Тэгээд янз бүрийн галууд өгшөнд авчирсан. Энийг нь чин зогс. Өөрөө бас тодорхой хэмжээнд хасна. Гал авахтаа амархан. Тэгээд жоох удаан хасдаг. Дээрээс нь одоо жижиглээд жижиг галаараа эхлэн гэдэг чинь. Зөндөө алгаар. Ялангуяа юм хүүтэн газар ирж байгаа үед бол галаа асах нь ямар чухал. Галаа асах боломж юм бүгд талаар. Бүр болохгүй болвол тий газ явш үйж байгаа тас. Тэгээ шүтэнц. Зэш шүтэнц. Асаагуур жижиглэх хэрэггүй. Шүтэнцэд байгаа шүү дээ. Өнөөдөр тайхтаа хончоод маргааш ханх явах санаатай байгаа тий. Тэгээ ханх дээр очихтэй. Гэтэ бас нуурын байдал, мөсний байдал янз бүрийн мэдээ сонсож байгаа. Тэгээд нутгийн иргэдээс сууж хагаад шийдэх бах. Анх орохдоос яг ямар замаар явах вэ хөөд. Тэгээд энэ хэсэг дээр болох дээр бид нэр юугаа танилцуулах гээд. Ямар стаптай явж байгаа хүмүүсийн аймгийн асуужсан асуулт яг шүн хэр байна, ямар стаптай явж гин тий. Тийм их юмнуудыг асуужсан тэр талаар энэ танилцуулга хийх гээд. Тэгээд дараад нь яг эдгүүргээ харуулчих. Эхний ээлжинд бол ингээд энэгээр дахиад нэг орж ирнэ. Ингээ хоёр ор чинь нэг ортойгоо тий. Шогтой. За гол нь одоо ор байгаад орны дээр болохоор ингээд egg nest гэдэг ийм мөнгөлөг хөгддөг чигний гуц юм уу тий чигний гуц. Тэг чигний гуц гингүүтэй. За эхлээд ор байгаа шүү дээ тий. Орны дээр болохоор egg nest гэдэг ийм нөгөө чигний гуц байгаа. За тэгээд яг өвлийн зузаан мишок байгаа. Хасах 30 градусын мишок тий. За тэгээд миний хувьд бол давхар ийм нэмгэн мишок хэрглэж байгаа. За тэгээд үндсэндээ бол дотор нь одоо биднийхээр бол хүнжлийн давуу гэх юм уу тий углаа давуу маань байгаа гэсэн. Энэ дээр бол шууд одоо унтлагын хувцастайгаа ч юм уу одоо бейс леертэй өмсөж байгаа хувцастайгаа эсвэл бас шууд биеэрээ нүцгэн унтж болно гэсэн үг тий. За иймэрхүү зүйлтэй байгаа. За манай хоёрын хувьд болохоор саяных шиг юу байхгүй. Нэмгэн мишок гэж байхгүй яг адилхан. Тэгээ шууд үндсэн мишокныхоо дотор давуу маань явчихж байгаа гэсэн үг. Давуу нь явчихж байгаа. Би бол яг эхний өдрийн юун дээр бол даарсан. Тэгээд хоёр дахь өдрөөс эхлээд яг иймэрхүү байдалтай явхад бол
дарах тийм асуудал бол гараагүй. Манай хоёрын хувьд бол гайг байгаа шүү дээ тий. Дараагүй тий. Яасан гэхдээ даарч шалтгаан нь бол тэгж онцлох нь аашаа. Нөгөө Мишок маань бас өөрөө том болох дээр дотор нэтгэх зайтай тий. Тийм болох дээр ингэж яасан. Тэгэхээр бас Мишок авахтаа анхаармаар юм нэг өөртөө тааруулж авахгүй бол бас яг нэг тийм асуудал гарч магадгүй юм шүү. Битүүмч жоо халдагдаад гэх юм уу тий. Түүнээс яг адилхан Мишок хэрнээ битэрийн үед авах байх жишээтэй. Хэлбэрийн хувьд эсвэл бол нэг доошогоо нэг юм мууми хэлбэртэй юм л шүү дээ тий. Тэгэхээр тэр нь илүү нөгөө нэг гоё бий барьж өгөх юм уу? Тий. Тэгээ одоо түрүү орж ирээд 100 хасаац ингээд 100 хасаачингууд ингээд одоо ингээд ямар ч уур морж байхгүй тий. Аль хэдийн халууцад гүртгүүдэд талхаж идсэн. Тэрхүү байдалтай байж байна. За шөнийн хувьд бол 100-наас гадна нөгөө газын алгаваар бол хамгийн багадаар нь ажиллуулж хонж байгаа тий. Ерөнхийдөө нөгөө дотор температур одоо бүр их хөтрүүлэхгүйгээр. Тий. Тэгээ нөгөө нэг шал байхгүй шууд цас байгаа штэ. Шал нь өөрөө. Тэгэхээр нөгөө газын алгавар яг уу бүр амар шүн бол юуг дулаацуулахгүй ч гэсэндээ гол нь нөгөө нэг яг түрүүний хэлдгээр хитрхи их жавар хургахгүй л ахал. Тийм үүрэгтэйгээр байгаад тах шүү гэн тий. Тэгээд нөгөө олон оногоор явж байгаа болох тэр бас газа бас хэмнэх маягтай зөвхөн шөндөө хамгийн бага хэмжээтэйг нь ажиллуулад. Иймэрхүү сетаптайгаар 2-3 онлоо хамгийн ихнийх нь бүр жавартай бүр голын ирэг дээр хонлоо хамгийн хүүтэн шөнөөсөн тий. Тэгээд дараагийнх нь уулын орой дээр тий. Сая ингээд тайгаад ирээд хонж ийн. Ер нь бол ямар ч асуудалгүй ер нь явж ийн. Майхантай аялахаар бол. хойно 3-3-аараа ээлжлээд байгаа гэсэн юм цаагаа. Боллоо тий. Хоёроо таныг аваа явчихгүй үстэй. Яахгүй үстэй. Араа манагчихгүй үстэй. Чилээ намайг дохтой хоёроо явуулаа. Тийм үү? Туахараа дээр туахараа. Жижиг шүү дээ. Баарч үү. Дэсүүдээ ямартай. Анчиа. Юу нэ? Энд зурмургаар тий.